Hi vlog. Өглөөний мэнд. За, амралтын маань хэд дэх өдөр болчих вэ? Аа наа. Би тэд гэртээ ирчээд байж гин. Өчигдөр орой, өчигдөр шөнө гэртээ ирсэн. Яасан бэ? Юу болсон бэ гэхлээр нөгөө нэг майхнаа яагаад голоод дахиж өөрсдийнхөө хуучин майхныг авах гээд ирсэн байдаг юм. Одоо өглөөний 6 цаг хэдэн минут болж байна? 6 цаг 7 болж байна. За, явъя даа. Энэ кофе хийчихдэг. Бид хоёр кофегоо хийж гин. Тэгээд хүүхдүүдээ сэрээгээд одоо эргээд явъя даа эртхэн шиг. Одоо бид нарт чинь 5 цагийн газар байгаа тий ана. Өө, ямар амар тод. 5 цагийн газар байна одоо. Тэгээд ерөнхийдөө машин дахь юмнууд маань тэр чигээрээ ханиа хутга авна. Машин дахь юмнууд маань ерөнхийдөө бол тэр чигээрээ тэгээд юу авна? Дутуу ганц нэг юмнууд аваад тэгээ майхнаа гол нь аваад тэгээ явлаа. Нэг хутга, нэг нөгөө жижиг тогоотойгоо авчихсан. Тогоо хэрэггүй юм. Тэр нөгөө жоохон далбар том тогоо авах тийм цөв ихэд. Тэгээд явлаа, аялал үргэлжлэлээ. O V T O. Hi vlog. За. Явж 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 эцэст нь нэг муу юм ирлээ. Oh my god. Сүүлдээ бүр яг юуны ч төлөө яваад байгаа. Яг амралт мөн үү ч гэж бодох шиг бүр өстой нэрээ. Зогсолтгүй 5 6 цаг сөхөө машинаа бариад би сөхөө машинаа бариад Маркустай цуг урд би Жасмин Анхуулаа мөнхүүлээ бид хэд хойно явж байгаа байхгүй юу? Майхнаа барьчихсан. Тэгсэн чинь бүр үнэхээр бүр өстой юуны төлөө яах гэж яг жинхнээсээ амрах гэж явж гин үү? Эсвэл тэгээ ядраагаад энэ үү гэдгээ бараг ойлгохоо боллоо шүү дээ. Аймар явлаа. Бүр ёо. Арай 5 6 цаг машин барин. За, дунд нь нэг л зогссон. Нэг зогсоод нэг юм хүм мэдээд. Тэгээ өглөө бид хэд чинь 8 9 гэж гарсан. Тэгээд яг одоо болохоор 4 5 болж байгаа юм болов уу? 4 цаг болж байгаа юм уу? Яа. Тэгээ одоо дөнгөж орж ирлээ. Бодо Санд гэх кемпинг дээр. Тэгсэн чинь чи бүр асар том. Аймар том кемпинг байна. Ер нь Шведийн нэг нэлээн томдоо орох кемпинг хаа юм. Би л тэгж бодож байна. Олон кемпингүүд байдаг. Гэхдээ яг энэ шиг ийм аймар том кемпинг бас ховор байдаг байх гэж бодогдлоо. За. Манайхан энд ёо, манай майхныг барих гад. Майхнаа барих гад. Хаалгыг нийт нь харуулчихъя. Аа за. Ийш явахаар энэ ардуу алхаад энэ Тийм үү. Аа. Mami, тиса. Имаа Оо, ийш явах юм уу? Я. Окей. Ямала. Окей. Mommy, so we go up the there, Мгм. there and the pool. Мгм. Nah. Окей. Баяна. Yeah. А? За, одоо майхнаа барина. Окей. Үгүй, одоо явахгүй миний хөө. Moon. Leah fight him. Нэ нэ, одоо явахгүй миний хөө. Одоо бүх юмаа янзлна. Одоо энэ дотор чи ингээд өөр юмнууд байна. Бүх юмаа янзлна. За яа. Mommy, Huh? har jag nyss på dig på bilen? Ja. Ja, daddy. Ах, lyssnar jättebra. Тэ? Тэ анхлаа. За, энэ майхан маань зү тухтай шүү дээ. Барихаас залхуураад байсан. Аймар хурдан болж шин. Sen har Сайн уу. За, ээж чинь дахиад орнуудаа гаргаад. Хай. За, кемпингийн шинэ ирсэн кемпинг дээрээ цовин хийнэ. Хамгийн анхны цовин хийнэ. Өчигдөр уржигдар нөгөө эхэлж буусан нөгөө амьтны хүрээлэнгийнхаа кемпинг дээр болохоор бид хэд нэг хоол хийж чадаагүй. Яагаад вэ гэхлээр юу яасан? Гудгаа мартсан байсан. Тогоогоо мартсан байсан. Тэгээ нэг тогоо авсан юм уул нь. Тэгсэн тэр тогоо маань юутай тогоо байсан? Юу гэдэг лээ? Аягүй жижигхэн тогоо байсан. Тэгээ ямар ч нөгөө хамгийн анхныхаа цовинг бол хийгээд ирсэн. Тэгээд бид нар болохоор ингээд ийм хоолны махаа дарслаад ингээд хуурчихсан. Тэгэнгүүтээ ингээд гурилаа бас нэг удаагийнхаар ингээд юм жигнээд гэрчсэн. Тэгээ энд ингээд ногоо байна. Зэ. Ногоо байна. Тэгээ ногоогоо хийж байгаа сайхан аяны цовь хийнэ. За, аяны цовь, аяны цовь. Jag tar med efter här. Uppe på stolen. Kan du? På stolen. På... Ja, okej, never mind. Чи энэ талд Маркус гарахгүй том болчих. Аа? Чи энэ талд нь гарахгүй байсан. Чи түлхээд ирсэн үстэй. Ийм майхантай хүмүүс, машины майхантай хүмүүс дандаа дугуйтай байна. Vad? Яагаад гэвэл ингээд онгойлгочвол тийшээ тийшээ явахдаа дандаа дугуйгаа бариад. Varför har inte vi tagit med Ja, oss? vi måste ta bort den där första. Min. А? Аа. Аа. Чи энийг барьж. За, бид хэд кемпинг дээр ирсэн. Өнөөдөр энэ хавиараа юу бэ? Харъя гэж явж. Нэлээн том кемпинг байна. Яасан ээж нь харъя. Гол оруулахаараа ингэдэг юм. Аа. Хэн чам заасан? Мөнгө дээ. Oh, wow. I love you. I love you. Мөнгө гол оруулахаар яадаг гэнэ? Messi. Месси юм уу? Ja. Месси гэдэг юм уу? Ronaldo säger så. Роналдо säger så? Ronaldo. Så. Аха, Месси яадаг? Ja, Месси. Аа, тийм үү? Мм, тийм үү? Jag titta. Вау. För Kind Buzz och vill man kramas eller ta bilder så gör vi det imorgon klockan 2. Här. За, энэ эхний өдөр энэ тоглоомноос нь манай хоёр буудаггүй салдаггүй дээ. Явъя гээ гуйгаал байж. Арай том тоглоомын газартай. Аягүй том юм тоглоомын газартай Бадесанд. Тэгээ тэнд нь болохоор ингээ концерт концерт янз бүрийн болдог юм байна. Тэгээд аягүй томоо ер нь бол аймар том. Дотроо ямар сандаа дотроо IKEA хүнсний дэлгүүртэй гэж бодлоо. Тэр нь ихэнх тийм нөгөө нэг кемпингууд чинь дотроо бол нэг аймар тийм юу байдаггүй штэ. Хүнсний дэлгүүр байдаг мөртлөө яг нэрийн тийм дэлгүүр байдаггүй байхгүй юу. Тэгсэн чинь эднийх болохоор IKEA гэдэг дэлгүүртэй юм байна. Байна ч. Тэгээд ер нь бол нэлээд том доо. Аягүй том. Тийм ингээ оройн шоу эхэлж байх шиг байна. За, ёстой энд ёстой гоё амрах юм шиг байна. Тийм. Аа. Тухтай юу? Тухтай. Нөгөө нэг юм дээр Колмартон дээр мөнгө үрж тэнд байж байхаар шууд энд дээр ирдэг гэж одоо аймар тухтай. Энэ болохоор Маркус хүү хоёр унтна гэсэн үү энэ дээр? Аа? Тэгээд энэ цов чи цөөн галаад идэж пэч мэч байл ш бүгд. Би тэг цовин хийж идсэн. Тэгээд энд болохоор манай өрөө. Анхаалаа чи одоо daарлаа шүү дээ миний хүн. Энд Маркус ч гэсэн юм байна. Энд манай гал тогооны хэсэг байна. Үй идчих юм а цааш нь ийгээрээ одоо тэгээ шувуу муу. Өргөд ор энэ чинь. Аа, миний хөө хувцас өмсчих. Идтэй. My plot. Окей, sovrummet өмсч. Үнтэй. Тэгээ шэй шүдэ угаая. Миний үүст байгаа шүү дээ. Аа, соноо хүмүүс. Ja. Ja. Ah, ni säger nej, eller hur? Jag tror jag var åt macka. Macka идэхгүй юм уу та хоёр? Macka идэн те. Den är åt. Mo, vill du ha en hinka eller? Och åt också. Nej, jag vill. Inte små. Nej. Мадо. Миний цагаан уух юм уу? Өлсөхгүй өнөө. А? Nej. Jag lägger här, okej? Om du äter med, okej? Сайхан хооллоорой, сайхан цайлаарай. Хоолоо ийшээ хийж заяа. Du kan kasta här sen, okej? За, та. Аа, мөнх юу уух вэ? Vatten? Ja. Оо. Хай. Тэс нэг амралт утгаараа болж байна. Бүр аймар халуун байна. Тэгсэн чинь нэг юм тулгарсан. Би та нарт одоо харуулъя. За. Би Стокгольмд ирээд бүтэн биений тийм нэг гуаша энийг аваад бүтэн биений юм гуаша массажинд орсон байхгүй юу? Бүр бүтэн биений хөө ингээд нөгөө нэг юугаар ингээд гуаша Монгол охин хийдэг. Стокгольмд ирсэн гээд тийм юутай таараад хийлээ. Массажтай таарад. Тэгээд аман урд нь орсон. Аман орсон чинь бүр аймар аман болохоор бүтэн биеэрээ ороогүй. Зөвхөн нүүр тэгээд ийм цээжин хэсгээр орсон юм билээ. Тэгээд би нөгөө нэг ажил зогсоо ажил хийдэг бас суши хийдэг учраас миний ингээд нуруу хүзүү. Аягүй хуянтай ингээд аягүй юу хуянтай байдаг байхгүй. Тэгээд аягүй гоё бүтэн биеийн массаж хийх юмсан гэж явчихсан. Тэгсэн чинь нөгөө бүтэн биеийн гуаша хийдэг охин байгаа гээд. Тэгээ би гуаша хийлгэсэн чинь яасан гэж одоо би ингээд усанд орж чадахгүй. Ингээд нуруу тэр чигээрээ. Одоо энэ тал нь юм. Ингээ бүр ингээд хүх нэг зодолдсон юм шиг. Ийм аймар болсон. Тэгээд ерөөсөө нөгөө нэг юу яаж чадахгүй. Одоо энэгээр усанд орж чадахгүй явж байна. Арилгах нь гэсэн чинь арилдаггүй юм. Хэсэгтээ арилдаггүй байна. Тэгээд яг нөгөө нэг ингээд энэ чигээр нь ингээд бүр битүү. Тэгээд юу юм бэ? Амархчгаа бол усанд орохоор бол гуаша муашагаа түр хойшлуулах хэрэгтэй байна. Би ерөөсөө мэдээгүй, ингэж хөхөрдгийг ч мэдээгүй. Ерөнхийдөө бол бүтэн биеийн гуашанд анх удаа орж байгаа царай. Анх удаа орсон чинь ерөнхийдөө фейлдсэн. Яг ийм амралт угаалганы үеэр орсон чинь балардаг юм байна. Би бүр ёстой нэрээ усанд орж чадахгүй санаа зовоод амьтан хүн харвал гайх байлгүй дээ, бүр ёстой аймар болчихлоо. Тийм байна. Тэгээ нөгөө хэдийгээ усанд орохыг хараад л ямар ч гэсэн нөгөө далайн эрэг орох юм бол хөл гараач болтугай ирье даа гэж бодоод байж. Ёстой дэмий юм болсон шүү. Oh my God. Манай хэд нөгөө ус руугаа явчлаа. Тэгээ би Маркус юугаа шортоо мартцсан. Наахантайгаа очиж шортоо аваад ирлээ. Тэгээ нөгөө нэг том нарны тосоо дуусгачлаа. Нөгөө хэдтэй нарны тосоо сайхан түрхээд ерөнхийдөө бол нэлээд хурц нартай байна. 22 градустай. Тэгээд аймар бол халуун биш мөртлөө яг ингээд сайхан далайн ус тосонд ороход бол янзын сайхан байна. Тэгээд байхгүй. Хамаг нуруу туруу. Яг энэ нуруу энэ ар талын юугаар бүр аймар. Тэгээ яг энэ нөгөө нэг хойд талын хүзүү хэсгээр бас битүү хөх. Тэгээ усанд орж чаддаггүйтэй харамсалтай. Тэгээ хамаг амьтан гайх байлгүй. Надыг өөрхийн энэ массаж хийлгэсэн байна. Чаас бүтэн биеийн массажинд орсон байна гэж одоо хэн ч бодохгүй байлгүй дээ гэж бодоод тэгээд ерөөсөө усанд орж чаддаггүй. Мөнгөлөө. Маа, кандитима. Тима, тима. Bra! Бүр аймар гоё хүмүүс усанд ороод, манай айд бас усанд ороод аюу гоё байгаад тахлаар нь би эндээ угаасаа нөгөө нэг хувцсны тийм усны хувцас зардаг, ер нь хувцсны тийм дэлгүүртэй байсан байхгүй юу. Тэгээ магадгүй ийм урт ханцтай одоо нөгөө нэг исламын тийм шашинтай эмэгтэйчүүд усанд бассейнд орохдоо ийм ханцтай урт тийм өмдтэй тийм хувцастай усанд ордог байхгүй юу. Тэгээ тийм хувцас байж ч магадгүй гэж та. Байхгүй. Тэгээ өөр дэлгүүр явъя гэх юм бол нэлээд хол. Тэнгүүд нь болиод гэр лүүгээ ирээд Маркусын хувцас чемодан дотор нэг ийм одоо нөгөө нейлон материалтай ийм цамц харагдаад байсан. Энийг өмсчээ гэж одоо өмсөө явчих. Тэгээд энэтэйгээ орчих. Бүр ус мусанд орохгүй байхын аргагүй аймар гоё. Яг тэр усан тоглоомын парк нь их гоё. Тэгээ гадаа халуун байгаа учраас усанд л орвол аюу гоё. Ямарс гаргалгаа гаргачлаа. Юм олоод өмсчлээ. Hoppa till mig. Hoppa till mig. Jag håller, okej? Hoppa. En, två. Ah, jag håller, jag håller. En, två, tre. Одоо тийшээ сэлнэ шүү дээ. Тийм ээ. Яг хоолой, нэ яг хоолой шүү. Яг хоолой. Wow. Хоолой, тийм яг хоолой, чи хоолой нэ. Аа. Тэд Тита, 여섯. А, нү, мэнда, за. Йо хоолой. Аа, йо хоолой. Окей. Йо хоолой. Аа? Опа. Йо хоолой. Ну, я сказала, окей? Ну, хоппа. Нэ? Ну. Окей, тита, тита, ну, титу, хоппа. Ункл хаана? Аа, тэнд явж байна. Ункл хаана? Ункл, ункл хаана? Нойл ороод тэнд байгаа гэж явуулсан. Яах нь ардаас нь дагаж юм. Яагаад гэвэл яг энд ийм том ус байгаа байхгүй юу? Өнцгийн ус энд байгаа байхгүй юу? Тэгээ айгаад нойл ороод ир гээд явуулсан юм бол яах нь хараад. Нойл орж байна. Одоо бол энийг аймар гүнзгий ус гэдгийг мэдэж байгаа. Аа тийшээ мэдэхгүй ийшээ орчих магадгүй. Честно. Энтэй хайр баттай нүкүлээ. Тэр Микке. Энтэй хайр баарад байна. Окей? А? А, let's go go. Анх мөнх ээжийн зургийг авъя. Анхулаа. Анхулаа. Окей, бента. Dajte kamera, okej?